Сайн байна уу? Хэрвээ та 40-оос дээш настай бол энэ бичлэгийг заавал үзээрэй. 40-оос дээш насанд эмэгтэй хүмүүст юу явагддаг вэ гэхээр мэдээж хэрэг цэвэршилт. Цэвэршилтийн өмнө, цэвэршилтийн үе, цэвэршилтийн дараах гэсэн гурван үе шатыг эмэгтэй хүн туулдаг. Цэвэршилтээс үүдэн эмэгтэй хүний одоо дааврууд маш их огцом өсөж бас унадаг. Хамгийн их нөлөөнд автдаг нь бол эстроген болон прогестероны дааврууд байгаа. Эстрогений даавар бага болоод эмэгтэй хүнд хөгшрөлт маш хурдгаар явагддаг. Цэвэршилтийн эхний 5 жилд гэхэд эмэгтэй хүн коллагенаа 30 хувиар алддгийг та мэдэх үү? Тэгэхээр зах зээл дээр маш их олон хөгшрөлтийн эсрэг бүтээгдэхүүнүүд байдаг ч гэсэн яг энэ даавраас үүдэлтэй хөгшрөлтөнд нөлөөлдөггүй бүтээгдэхүүнүүд байна уу гэвэл бараг л байхгүй. Өнөөдөр би та нарт танилцуулах гэж байгаа бүтээгдэхүүн бол ургамлын гаралтай бидний алдагдаад байгаа эстрогений дааврыг орлуулах фитоэкстрагентэй бүтээгдэхүүн байна. Энэ бүтээгдэхүүн маань дотроо үндсэндээ 5 бүтээгдэхүүн. Ердөө хэрэглээл 14 хоногийн дараа гэхэд эхний үр дүнгээ нь клиник сорилоор баталгаажсан байна. Цэвэршилтийн үед эмэгтэй хүний арьс маш их нимгэн болоод улайгаад, за тэгээд өмнө залуу байхад байгаагүй том том хуруугаар дарчихсан юм шиг насжилтын нөсөөжилтүүд үүсч эхэлдэг. Үрчлээ илүү зузаан болно. Тэгэхээр энэ бүтээгдэхүүнүүд маань яадаг юм бэ гэхээр арьсны улайсалтыг багасгах, гүн үрчлээний эсрэг, мөн дээрээс арьсыг ерөөсөө хэрэглээл хэдхэн хоногийн дараанаас эхлээд зузаан болгож байгаа мэдрэмжийг өгдөг. Өдрийн тосонд гэхэд хамгийн хортой нарны хортой туяа болох UVA болон UVB-гээс хамгаалж байгаа SPF 30-тай, зуны улиралд бол дээр нь SPF 50-тай тос нэмж түрхэнэ, бусад улирлуудад бол дангаар нь хэрэглэсэн ч болно. А харин шөнийн тос нь хөгшрөлтийн эсрэг 10 үйлчилгээг үзүүлж байгаа. 8 цаг унтаад амарсан мэт арьсыг маш гоё амраадаг ийм бүтээгдэхүүнүүд байгаа. Цэвэршилт өнөөдөр бас залуужж байгаа. Тэгэхээр хэрвээ цэвэршилтийн янз бүрийн шинж тэмдгүүд илэрхэл юм бол энэ бүтээгдэхүүнийг заавал хэрэглээрэй. Хуучнаасаа юугаараа өөр болсон юм бэ гэж юу? Маш гоё хөнгөн бүтэцтэй бас болсон байгаа. Илүүдэл батгшилт явагдахгүй. Тэгээд SPF-тай UVA хамгаалсан байгаа. Үнэр нь маш гоё үнэртэй цоо шинэхэн бүтээгдэхүүн худалдаанд гарсан байгаа шүү. Ээждээ ч гэсэн бэлгэнд авч өгөхөө битгий мартаарай. Хүрч ирээд бүтээгдэхүүнийг хэрэглээд арьсаа онцлуулаад зөвлөгөө авч болно шүү.